89.56 м квадраттай 2 давхар 3 өрөө бүхий 5 хаусыг та бүхэндээ танилцуулъя. За энэ дээр хүлний хэсэгтэй. За эндээсээ ирээд зочны өрөө болон галтойгооны хэсэг маань энд нэг давхартаа төлөвлөсөн. Сайхан том цонхтой. Галтойгооны хэсэгтээ бас цонх төлөвлөж өгсөн байна. За энэ галтойгооны хэсгийн цонхоороо бол арагшаа backyard руу гарах юм зорилттой. За нэг давхрын ариун цэврийн өрөө. За энэ хэсэгтээ. За хэдүүл хоёр давхар руу гарч үзье те. За энэ бол манай хотын хамгийн их хүмүүсийн одоо асуулт гэдэг юм уу? Хамгийн их хүмүүс асуудаг ийм загвар маань 89.56 м квадраттай. Энэ хоёр давхар байна. За айлын өрөөндөө цонхтой, ванта, сайхан том ариун цэврийн өрөө байгаа. За энд дээдлийн давхартаа хоёр ширхэг унтлахын өрөө төлөвлөж өгсөн. За эндээс урагшаа Баян зүрх хайрхан маань харагдаж байна. Хотхон маань ерөөхдөө урт талаараа энэ тогтчлтын хэсэг нь энд ингэж харагддаг. За урагшаа харсан нэг унтлах өрөө. За эндээ бас хойшоо харсан унтлах өрөө та. За эндээсээ хойшоо буюу үндсэн төв гачууртын төв зам маань энд харагдсан. За ингээд дандаа гоёлын алтан заслаа. За барилгын ажил маань 100% бүрэн дууссан байгаа. Та бүхэн маань шууд бариа захиалаад тавилгаа хийгээд нүгэд орох боломжтой. Ийм 89.56 м квадрат хаус цөөх үйлдсэн байна шүү. За 100% бүрэн цутгамал эрчим хүчний хэмнэлттэй дулааны алдагдал багтай энэхүү хаусыг та төрийн банкны ногоон зээлд хамрагдаж худалдаа авах боломжтой. За мөн төлбөрийн дүндээ хэдэн хувьд нь бартер оролцуулах боломж байна. За дээрээс нь та бүхэн маань компанитайгаа хүүгүү хувь лизингийн нөхцлөөр худалдаа авалт хийж болно. Дөрвөн улирлын турш гэр бүлээрээ байгальд ойр амьдрахыг хүсвэл манай Nova Nest Town House хоттой холбогдоорой. Борлуулалтын утас 72 72 тэг 6 тэг тэг.